Миний ажлын хамгийн төгшөөртэй мөчин эмч надад хандан яваарэ гэж аяархан хэлэх. Энэ үг өвчтний амнаас надаас шалтгаалж хорон мөчөөр хэмжигдэж байгаагийн илрэл болдог хэмээн нэгэн төргөний жолооч тэмдэглэжээ. Минут секундээр хэмжигдэх хүний алтан амийг тээж эмлэгт хүргэн өгөх хамгийн хариуцлагатай ажлыг хашдаг төргөний жолоочийн ажлыг манай сэтгүүлч сурвалж илжээ. Төвшин дэлгээр нийслэлийн яралтай түргэн тусламжийн төвийн жолоочор 9 дэх жилдээ ажиллаж байгаа. 24-48 цагийн ээлжээр ажилдаг тэрээр ихнэр баг насны охноо хонуутаар орхин ажилдагч албандаа хайртай ажиллаараа бахархдаг нэг юм. Учир нь түргэний жолоочийн ажлыг бусдад буян болж хүний ам аврахад гар бие оролцож байгаа хэрэг гэж тэрээр итгэдэг байна. Энэ цуслангаас нэг дөрөвд төрөлд очиход дуудлага аваад бид нэг 10 минутанд очисон л да. Дулаан буудлаас аваад тэгээ очиход бол гайгүй байсан. Тэгээд яг маасан тэгээ төрх рүү шууд явж явах замд маа өвдөлт өгөөд тэгээд тэр бас гулгаатай маш хүнд нөхцөлтэй хүүднэр байсан. Тэгэл эмчтэйгээ хойлоо зүг ярилцаад гэртэн төрүүлэх боломжгүй байсан. Машин дотроо бас төрүүлээд яах вэ гээл хойлоо айд байх байдгаар алгачигээл авцарч эмчлэлтэй авцраад төрөх тасгата оруулсан да. Хамгийн бахархалтайгаар ир зургэл гэж хэлэх үү? Одоо бидний сэтгэл юм ба. Тэгээд булгаа мулгаастай юм бүхнээс л бид чинь айхгүйгаар л тэгэл явах юм даа. Яарч сандарч явхад зам тавиад өгөх нэгэн байхад худлаа дохоогоо дуугархан тахилаа гэж загнах өөр нэгэн таарна. Гэхдээ тэр бүхэнд тайлбар хэлж өөрийгөө ойлгох хугацаа байдаггүй гэн. За учир нь үхэлдээ тэмцэлдэж уу хүнийг эмлэг түрхэхээр тэр дандаа яарч явдаг. Зорчгороо замаа чөлөөлөөд өгдөө. 98-24. Баг татгаараа очиход очиж штэ. Төхөөгөн дуургаад тавх одоо ингэ үзэх. Төхөөгөн дуургаа хахад энтлийг нэг жоохон шахаж байна. Энтэл тул шахах боломжгүй байгаа хэвч та тийм. Энтлийг нэг шахах нь боломжгүй л дээ. Одоо ганцхан тэ гэрдэн төхөөл цаашаа татагдчихжээ гэж бид зам тавьдаг шүү дээ.